Minecraft бичлэг хийн. Хийн би энийг хийх гэж би ингэж хөгжих гэж мангар хурцсан, хэцүү байсан. Iron олох гэж зүдэрч эдрийг ингэж юу яах гэж би нэрээ тосгон олоод тэнчээрээс ингээд үр тариа юус ороо тэгээд ингээд тэгсэн. Бас тосгоны идэж байгаа нухацсан. Тэгээ иймэрдүү их зүйлтэй болсон. Энэ бол янз бүрийн эд зүйлсүүд байгаа. Би амлсан явсаар би shader-тэй тоглож байгаа. Shader. Йой, ямар айхтар вэ? Аа тий би энэ номсон энэ хардаа миний номсон яг төмөр юм шиг харагддаг. Бас ормоо ингэж гоё болсон. Хардаа shader shader. Наа, creeper дүүгүй шүү, creeper дүүгүй шүү. Creeper дүүгүй шүү, creeper. Creeper чи шатаж өгдөггүй шүү дээ. Чаус. Чам руу харсан хүн алгаа. Юу ярих байгаа юм бэ? Тийм шүү. Бид ажиллаа л хийж байдаг. Тань руу харж чи яах вэ дээ? Та арай Энэ бол сэлэмнийх эд шидтэй ахаа. миний armor энд өлгөөтэй вэж юм. Сайн байна уу? Тосгоныг харах уу та нар? Би тосгоны iron golem нухчихсан. Нэмж хэлэхэд. За би shit. Shit. Гэрийн янзлахаас. За би янзалчлаа. Би чинь яаж вэ? За за явъя тосголоо. Тосгоны маань хэд юу болж ийн гэдгийг шалгая. Iron golem-гүй тосгод. Би маргааш очиж шүү. А ба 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 ба. Омодом. Өөшөн болж ин тэ. Хайртай өвчлөө гэж багтай байгаа. Тэгэхээр битгий санаа зов. Маргааш таны дуртай наангийн бүхний чигнэгийг аваад очино. Эсвэл өөр юм авмаар байна уу? Тийм би энэ таарлцсан, би тэгээ энэний chest-ийг нухчихсан. Аав, яг өвтгөөд идэв. Яг тосгоны иргэдийн хоолыг нь базаая да. Тосгоны иргэд юу болж байна гэдгийг шалгацгаая да. На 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 на. Oopsie. Тосгоны иргэдийг юм. Надад хэрэгтэй зүйлүүд Хөөе, Джесси. Энд Джесси юм байна. Дөнгөж Джесси гэсэн. Яагаад вэ? Гасартай загвар өмсөгч, гоо сайхны нэвтрүүлэг хөгждөг, бас мюзикл тоглодог штеп. Би яг энэ дээр гарч iron golem-ийг алсан байгаа. Алтаж бүүн гай алсан. Би ган iron golem-ийг өдгөө ороод нөгөө village-ийг нөлөөж тэгээд энэ дээр гараад iron golem өгдөг. Йоо, би энэ дээр яг хүүх шахсан шүү. Энэ энд яг хүүх шахсан. Зомби нараас болж. Бас зомби. Үгүй village-ийг тарыг. Villager. What? Villager? Really? Villager алга байна. Дахиж хамгүй байна гэж бодсон чи эсрэгээр юм шиг. Энэ Ой. Чи эсэргүү. Наа найж. Настай хөөрдөн юм аа. Чи миний сонирхол биш. Харин найз бүсгүй чинь бүр яг шүү. Сайн байна уу? Би худлаа хэлээгүй шүү. Заавч хоолууд идэ да. Тэгвэл хоёр дахь нь орж болохгүй нэ. Тэнд pumpkin байгаа. Тэр сайхан харагдаж байна. Би анх эхлэхдээ зүгээр л Амар гоё шууд шууд юу Рой зомби махчихсан. Яаж? Нэг иймэр дүүд байна да. Чи сангийн За за өнөөдрийн би ингэж байш хийсэн. Байшингаа ингэж засчлаа. За нэг иймэр дүү амьдралтай байна да. Ой надаас од гараад болдог ш. Яагаад салчихсан? Хэн нь хэнийг хайсан бэ? Биш ээ. Сүүлчийн асуултыг хасчих юм. Мэдээж чи хаягдсан байж таа. Би намайг хэв гэж бодоогүй. Тэгэхээр би хань самрахын цугуул байхдаа 2 жил өнгөрсөн. Муу. Төсөөлж байснаас бодоо үерхчээ. Чиний анхны хайр юм биш үү? Анхны хайр гэж шүү. Анхны хайр гэвэл 11-р анги харилцаа байж таарна ш. За тоглосон юм аа. Зүгээрээ миний мэдсэнээр иймэрхүү зүйл байлгүй дээ. Би баг гэрлэх шахсан байхад Тийм шүү. Тийм юм байна. Тэгвэл би санаа зовхгүй сэтгэл амар байж болох нь. тэгэлгүй яад юм бэ? Гэхдээ надад үргэлжлүүлээд яриарай. Үнэхээр сонирхолтой байна. Бусдын байдал үерхэж болцдог байсан. Онцгой зүйл байгаагүй. Найз маань биднийг танилцуулсан юм. Тэгээд явандаа үерхдэг болсон. Миний тэнэг үйлдэлээс болж одоо намайг хайчихсан. Нэг хэсэг ягаад чи би адилхан замаа хандаж шинэ хүмүүсээс салхаа болчихсон. Сонгон араас би зүгтэн Нэг иймэр дүү. сонгон жаахан өөрийнхөө зүглийг Тариалан юу болж байна? Шалгая. Би энэ хэсэгтээ нэлээд хэцүүсэн шүү. Өө ургаж л байгаа бэ. Чи бодож байсан. Эдэрт энэ эдэрт бороо хэрэгтэй. Хэдүүлээ маш хүчтэй бороо оруулцгаая. Хоёулаадаа өөр юмны тухай ярив. Өнгөрсөн зүйлийг өнгөрсөн нь хэлдэг. Энэ ч үнэхээр сонирхолтой байна. Тэгээд юу Wait a minute. Юу болсон гэхээр За бид аянгатай бороо дими. Яг л миний байш шатаачин. Би чи бодож чи тийм болохоор шатаачин. Тийм болохоор